Ах машины язын дугаарын дуудлага худалдаагаар 12.7 тэрбум төгрөгийг тусгай санд төвлөрүүлжээ. 3 дугаар сараас эхлэн шаруулсны үерт өртөх эрсдэлтэй 2000 гаруй айлыг нүүлгэн шилжүүлнэ. Төрийн албаны ерөнхий шалгалтын бүртгэл энэ сарын 14-өөс 29-ний өдрүүдэд үргэлжилнэ. Орой мэдээний үзэгчдээ Тэнгэр телевизийн 7-р мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Анхаарлаа хандуулна. Өнөөшн болон маргааш өдөр фион салхины нөлөөгөөр ховдын нутгаар салхи секундэд 28 метр, зарим үед секундэд 34 метрийг давж ширүүсэж, шорон шуурх шуурна гэдгийг цагуур орчны шинжилгээний газраас мэдээллээ. Маргааш өдөр завхны нутгаар хүчтэй цасан шуурх шуурна. Мөн говалтай нутаг Усын өмнөд Баян хонгорын баруун хойд хэсгээр салхи секундэд 18-аас 20 метр, зарим үед секундэд 24 метр хүрч ширүүсэж, Усын зүүн хөвсгөл булганы өмнөд Архангайн хойд Сэлэнгийн баруун хэсгээр цасан шуурх шуурх юм байна. Харин эрх амралтын өдрүүдэд ч ихэнх нутгаар хүүтний ирч чангарна гэлээ. Иймээс үзэгдэх орчин хязгаарлагдаж зам даваа, гүвэн талтарга булгаа үүсэж, цасанд суух, хөлдөх, осгох, төрөх аюултай тул онцгой шаардлагагүй бол орон нутгийн замд зорчихгүй байхыг холбодох албаныхан анхаарууллаа. Нийслэлийн 33 байршилд халиа тошин үүсэж шар усны үер болох эрсдэл учраад байна. Эрсдэлтэй гэж үзэж байгаа байршлын нэг нь хотын төв хэсэгт байрлах 100 айлын гүүрнээс дээш доош 3 км гаруй үргэлжлэх Сэлбголын хэсэг газар байдаг. За өнөөдрийн байдлаар Сэлбголын хөлдсөн мөс далангийн ирмэг хүртлээр тулчсан байгаа. Одоогоос 2 сарын өмнө Сэлбголд үүссэн халиаг аюултай үзэгдэл тооцохгүй гэж байсан ч өнөөдөр хамгийн эрсдэлтэй 10 бүсийн нэгт тооцож мөс бутлах зөөх ажлыг эрчимтэй хийж эхэллээ. Мэргэжлийн байгууллагуудын санал зөвлөмжийг үндэслэн Сэлбголын сав газрыг чөлөөлөхөөр төлөөлөж, нэн тэргүнд голын мөсийг зөөж эхлэх байна. Сэлбголд үүсэн энэ их мөсийг боталж зөөх нь шар усны үер боллоо гэхэд далангаас халилгүйгээр чөлөөтэй урсах урсцыг гаргаж өгч байгаа гэлээ. Энэ хүрээнд Сэлбголд агуух 30 орчим км үргэлжлэх мөсийг хаглан туулголд нийлүүлэх ажил хийгдэж байна. Нийслэлийн байгаль орчны газраас зөвшөөрөл аваад захирчин ажлын албад холбогдох байгууллагууд эдгээр энэ хагшаас энэ лагийг цэвэрлэхээс гадна бургасуудыг өөр газар шилжүүлэн суулгах ийм ажлуудыг бас давхар зохион байгуулахаар төлөвлөж байгаа. Одоо бид нар энэ эрсдлүүдийг үүсгэхгүй үднээс ийм өрчин сэргийлэх арга хэмжээг одоо бараг 5 сар гол урсч эхэлтэл ийм ажлуудыг зохион байгуулна. Дараагийн дугаард ямар арга хэмжээ авах вэ гэхээр бид нар тойруулаад энэ даланг бэхжүүлэх бетонон барилга байгууламжуудыг нэмж байгуулах ажлуудыг зохион байгуулна. Энэ жил цаг агаарын өөрчлөлт температурын хэлбэлзэл сүүлийн 30 жилийн хугацаанд хамгийн өндөр түвшинд байгааг хэллээ. Мөн өнгөрсөн зуун орсон их борооны улмаас хөрсний ус олон жилийн дунджаас 2-3 дахин нэмэгдэж 1 метр 15 см болжээ. Үүнээс шалтгаалan хөрсний ус дээшилж халиа тошин үүсч шар түвшинд хүрсэн гэж нийслэлийн удирдлагууд болон мэрэгчлэнүүд тайлбарлаж байгаа юм. Гэхдээ нөгөө талд өвлийн ихэнх саруудад зөвшөөрлгүйгээр гүний усаа шахаж Сэлбголд зотгож байсан аж ахуй нэгжүүдийг халиа тошин үүссэн сургаар олж арга хэмжээ авсан байдаг. Технологийн цагдаагийнх нь хүлээлгэж өгсөн тэр аж ахуй нэгж байгууллагуудыг хуулийн дагуу. За аж ахуй нэгж байгууллагууд маань тодорхой хэмжээний одоо зөрчлийн хуулиараа торгуулийн арга хэмжээ авч мөн одоо нийлүүлсэн усныхаа хэмжээгээр бол усууд бол мөнгөний бол төсөв байгаа хаа. Хөрсний ус нэмэгдэхийн хэрээр өвлөн ямар болдгийг гамшигын шар түвшин тогтоох дээр тулсан халиа тошин үүссэн нөхцөл байдлаас харж байна. Өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод баруун дөрвөн зам, хар хорин орчмын хөрсний усыг зайлуулж туулголд зутгах нэг нацаас ажиллаж байна. Ийм нацаасыг хотын дөрвөн талд хийх шаардлагатай гэж тооцоолон судалж байгаа гэлээ. Ардчилсан нам 4.1 мэдээллийн цагаар иргэдийн амжиргааны түвшин Монгол улсын эдийн засгийн нөхцөл байдал зэрэг асуудлаар мэдээлэл хэллээ. Арчилсан намын зүгээс иргэдийн амжиргааны талаар тодорхой судалгаануудыг хийсэн байна. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн өнгөрсөн 8 жилийн хугацаанд 2-3 дахин өсч, цагаан сарын ачаалал иргэдэд маш хүндээр тусаж байгааг онцоллоо. За өнгөрсөн хугацаанд бол одоо инфляц бол Монгол улсын эдийн засгийн хувьд бол одоо маш томоохон асуудал хэвээр байсаар ирсэн. За тэгээд үнийн өсөлт бол иргэдийн одоо хамгийн их санаа зовсон сэдв болж байна. Өнгөрсөн хугацаанд одоо өнгөрсөн 8 жилийн хугацаанд өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн ингээд
3 дахин өссөн байж хад тол бидний орлогын төвшин хэд дахин өсснийг бол одоо та бид бол маш сайн мэдж байгаа. Тэгэхээр үнэхээр орлогын өсөлт бол одоо энэ барааны үнийн өсөлтийг бол гүйцэхгүй байгаа дээ. За энэ нь бол одоо иргэдийн амжиргааны төвшөнд бол одоо сүргээр нөлөөлж байна. За ядуурлын төвшингийн мэдээлэл бол саяхан гарсан. А нийтдээ одоо 27% Монгол улсын хүн амын 27% нь бол одоо ядуурлын төвшингээс доогуур юм амьдралтай байна гэсэн ийм мэдээ гарч байгаа. Гэтэл нөгөө талаас нь энэ одоо судалгааг илүү өргөн цар хүрээтэйгээр хийх юм бол ерөөсөө Монголын хүн амын тийм агс нь бол одоо ийм ядуурсан байдалтай байна гэсэн ийм одоо судалгаануудыг бол эзэн засгч нар танилцуулж байгаа. За тэгэхээр орлогын өсөлт амжиргааны одоо үнийн өсөлтийг өртгийн өсөлтийг бол давхгүй байгаа учраас иргэд 10 буюу зээл авч бас энэ өрх гэрийнхээ амжиргааг залгуулж байна. Манай улсын насанд хүрсэн иргэдийн 87% нь ямар нэг банкнд зээлтэй байна. Нэг зээлдэгчийн дундаж зээлийн хэмжээ 8.6 сая төгрөг байгаа юм. Нөгөө талд төр засгийн орлого маш их хэмжээгээр өсөн нэмэгдсэн. Өнгөрсөн онд Монгол улс түүхэнд байгаагүй их хэмжээний нүүрс буюу 8.9 тэрбум амрикт долларын нүүрсний борлуулалт хийсэн ч иргэдийн амьдрал амжиргаа дараацсаар байхад дарга нарын амжиргаа нэмэгдсээр байна гэлээ. Иймээс засгийн газарт шаардлагуудыг хөргүүлж эрх баригч намын өмнөх хэрэгүүд хэрхэн шийдэгдсэн, хэн ямар хариуцлага хүлээв, цаашид ямар хэмжээ авах вэ гэдгээ 7 хоног тутамд мэдээлэх шаардлагатайг тодтгосон юм а. Энэ оны төрийн албаны ерөнхий шалгалтын бүртгэл эхлээд байна. Тодорхойлбол энэ сарын 14-өөс 29-ний өдрийг хүртэл төрийн албаны зөвлөлийн цахим хуудасаар дамжуулан хүлээх оролцоо. Өнгөрсөн оны хувьд давхарцсан тоогоор 16,000 гаруй иргэн бүртгүүлснээс 5,200 орчим нь шалгалтад тэнцсэн байна. Энэ жилийн хувьд бүртгэл эхэлснээс хойш 300 гаруй иргэн бүртгүүлээд байна. Төрийн албаны ерөнхий шалгалтыг хуваарийн дагуу энэ оны 3-р сарын 13-ны өдрөөс эхлэн салбар комисс зохион байгуулахаар болсон байна. Шалгалт өгөхөөр бүртгүүлсэн иргэд төрийн албаны зөвлөлийн цахим бүртгэлийн хаалтын хэсэгт өөрийн регистрийн дугаарыг хийж шалгалт өгөх хуваарай харах боломжтой юм байна. Албаны шалгалт маань хоёр хэсгээс бүрдэж байгаа. Нэг нь төрийн албаны ерөнхий шалгалт гэж байна, нөгөөх нь тусгай шалгалт гэж байна. За тусгай шалгалтын материал бол бид ил байдаггүй. Тусгай шалгалт гэдэг бол яг төрийн албанд ажиллаж байгаа дэше шатан дэвшгэд явж байгаа төрийн албан агснаас авдаг шалгалт учраас тэр үс ур чадварыг үнэлдэг. Тим шалгалт учраас энэний материал ил байдгүй. За зөвхөн жишг солид байж идэг. А тэгвэл анх төрийн албанд орохч байгаа төрийн албаны ерөнхий шалгалт өгч байгаа ихтэй зургууд төгсчөөд төрийн албанд ажилт хүсэлтээр ирэгдэд бол бид нар гарын авлага материалыг гаргаж ирдэг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд төрийн албаны шалгалтанд ороход нээлттэй байдаг. Журмын дагуу бүртгүүлэгтэй хөгжлийн бэрхшээлтэй иргэн гэдэг сонголтыг хийснээр арга хэмжээ авч туслалцаа үзүүлдэг гэлээ. Мөн шалгалтын хугацааг уртасгах боломжийг журмд тусгаж, ерөнхий болон тусгай шалгалтанд орвол шалгалтын босго оноог багасгах зэрэг боломжийг олгодог байна. Өнгөрсөн жилийн тухайд хөгжлийн бэрхшээлтэй 3 иргэн төрийн албаны шалгалтанд тэнцэж ажилд оржээ. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд нийт 68,000 гаруй иргэн төрийн албаны ерөнхий шалгалт өгч 16,000 гаруй иргэн нөөцөд бүртгэгдсэн. Сонголын сар ойртож шинэ хэвлэл мэдээллийн хэрэгслүүд төрөн гарч ирсээр байна. Монголд нийт 450 гаруй хэвлэл мэдээллийн хэрэгсэл үйл ажиллагаа явуулж байгаа бол манахаас хоёр дахин илүү их хүн амтай дайн улсад 20 орчим телевиз сонин сэтгүүл байдаг байна. Иргэд мэдээллийн гол их сурвалжаа цахим орчин гэж хараагүй цагт хэвлэл мэдээлэлд итгэх итгэл үнэмшил нэмэгдэнэ гэдгийг олон улсын судлаач онцоллоо. Манай улс иргэд дийлэнхтэй цахим орчноос мэдээлэл авдаг. Үнийг зарим хүмүүс овжин байдлаар ашигласаар байгаагийн нэг жишээ бол хотын даргын дүрсийг AI технологиор өөрчилсөн явдал байсан гэлээ. Нийт иргэдийн дийлэн хувийн цахим орчноос мэдээлэл авдаг болсон энэ үед хэвлэл мэдээллийн салбарын нэр хүнд улам унсаар байна. Хэвлэл мэдээллийн сувгуудыг сошиал медиагаас одоо өхөөсөөртэй тэр мэдээллийг ялгаж салгахгүй байгаагийн улмаас сэтгүүл зүйн салбарт бас ихтгэл үнэмшлийн асуудал тулгамдж байгаа. Өөрөөр хэлбэл сэтгүүлчдийн хэвлэл мэдээллийн байгууллагуудын нэр хүнд буурах, ихтгэл үнэмшил буурах гэсэн юм сөрөг зүйл дагуур гарч байгаа. 6 сая хүн амтай дайн улсын хэвлэл мэдээллийн хэрэгслийг тоолбол гарын 10 хүрээнд багтаар. Харин манай 100 зугаар тоологдох хэвлэл мэдээллийн хэрэгслийн дунд хавшигцаар байгаа уламжлалт сонин сэтгүүл одоо ч тус усад хүчтэй хэвэр гэлээ. Учир нь дайн улсын иргэд олон нийтийн сүлжээг мэдээлэл авахд ашигладаггүй байна. За тиймээс иргэд цахим сүлжээг гол их сурвалжаа болохгүй байхын зэрэгцээ чанартай мэдээллийг олонд түгээх нь чухал гэлээ. Дайн улс дэлхийн чиг хандлагыг дагаж байгаа. Монголд олон нийтийн сүлжээ илүү далаацтай учраас иргэдэн тэндээс гол мэдээлэл авч байгаа. Харин манад одоо хүртэл хүмүүс нь зургтаа үзэж сонин уншсан хэвээрэл байдаг.
нийт иргэдийн 10% нь мэдээлэлээ цахим орчноос авдаг гэсэн судалгаа байдаг. Энэ нь Монголоос ялгаатай харагдаж байгаа. Монголын хэвлэл мэдээллийн хэрэгсэл хүмүүсийн итгэлийг эргээд олж авъя гэх юм бол буцаад уламжлалт хэв маяг руугаа бус бүтээлийнхээ чанарыг илүү сайжруулах хэрэгтэй гэж бодож байна. Цахим технологийн хөгжилтэй хүл нийлүүлэн алхах нь саашаалтач гэлээ түнгэн тааруулах нь чухал болохыг Даносын жишээнээс харж болохоор байна. Манай улсад насан турш хүмүүсийн 90% нь сошиал орчноос мэдээлэл авдаг гэсэн судалгаа бий. За гэтэл эсэргээрэ тус улсад 10% нь цахим орчноос мэдээлэл авдаг тухай олон улсын судлаач хэлж өгсөн юм а. Арт кредит банк бус санхүүгийн байгууллага хувьцаат компани нэмэлт хувьцаагаа олон нийтэд арилж алж эхэллээ. Анх 2019 онд IPO хийж олон нийтэд нээлттэй хувьцаат компани болсноос хойш ийхүү 5 жилийн дараа FPO буюу нэмэлт хувьцаагаа арилж алж байна. Энэ удаа компанийхаа 23% олон нийтэд санал болголоо. Инснээр компани 40% олон нийтийн эзэмшилд шилжиж, энэ чинээгээр компани засаглал нээлттэй болж байгааг компани удирдлагууд онцоллоо. Арт кредит банк бус санхүүгийн байгууллага хувьцаат компани нэг хувьцаагаа 106 төгрөгөөр үнэлж 8.9 тэрбум төгрөг татан төвлөрүүлэхээр төлөвлөжээ. За үүний 20% хэрэглээний зээл, 30% хөрөнгө оруулалтын зээл, 50% бичил олон жижиг дунд бизнесийн зээлийн санхүүжилтэд зориулах юм байна. За түүнчлэн энэ онд нийт хөрөнгөө 110 тэрбум төгрөгт зээлийн багцыг 85 тэрбум төгрөгт хүргэж 6.5 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллахаар төлөвлөсөн гэлээ. Ирээдүйн 3-5 жилийн бизнес төлөвлөгөө бол бид нар босгосон мөнгөөрөө цахим зээлийнхаа үйл ажиллагааг өргөжүүлнэ. За мөн одоо санхүүгийн хөшүүрэг хийж илүү компаниа томруулах. Тэгээд хувьцаа эзэмшлийнхаа өгөөжийг хамгийн гол маш өндөр түвшинд аваачаа. Компани цэвэр ашигыг өндөр барья. Илүү өндөр ноогт ашиг олгохдаг болёо гэдэг ийм төлөвлөгөөтэй ажиллаж байна. Бид нар IPO хийснээс хойш 5 жил болцсон. Бид ийм юм хийчлээ. Одоо дараачийн алхам хийхэд бэлэн болсон байгаа учраас та бүгд дахин нэгтгүү гээд дараачийн боломжийг нэмэлт одоо хувьцаа гаргаж дараачийн хөрөнгө оруулагчтай олгож байгаа зүйл 5 жил өнгөрсний дараа харилцагчдын маань тоо 800-аас сая болсон байна тийм үү. Зээлдэгчдийн маань тоо бол 200-аас 60,000 болсон байна гэдэг юм уу. Өөрөө энэ тоон үзүүлэлтүүд нь нэлээд хувьцаат компани хувьд үлрэл болгон жил болгон одоо хагас жил болгон тайлангаараа бол харагдаад яваад байгаа. Хувьцаа эзэмшигчтэй хувьд бол өнөөдөр төрөний хэлдгээр бол одоо илүү үн цэнтэй компани эзэн болоод ирж байна. А нөгөө талд ард санхүүгийн нэгдлийн чичэн 50 орчим хувьтай байсан бол бидний эзэмшиж байгаа хувь бол доошлоод 30 хэдэн хувь руу орчиж байгаа байхгүй. Тэгэхээр бол нэг давамгаа хит давамгаа тийм хувьцаа эзэмшигч бас байхгүй болж байгаа гэсэн үг. Тэгэхээр олон нийт шууд одоо дийлэнх хувьцааг нь эзэмшдэг. Цөөхөн буруу дарам Монголын өргийн бирж дээр компани байгаа. Илүү шударга явна гэсэн үг шүү дээ. Нэг хүний, нэг компани, нэг бүлэглэлийн үзмжээр явдаг биш. Арт кредит банк бол санхүүгийн байгууллага хувьцаат компани нь санхүүгийн зохицуулах хорооноос 5 монгол анхнаас 3 нь тусгай зөвшөөрөлтэй банк бол санхүүгийн байгууллага юм байна. За мөн өнгөрсөн засаглалын кодексийг хэрэгжүүлэгч топ 10 компани нэг болсон хамгийн олон хувьцаа эзэмшигчтэй банк бол санхүүгийн байгууллага гэдгийг Монголын хөрөнгийн биржээс тодтоглоо. Фитек боёо одоо энэ цахим зээлийн үйлчилгээг бол бас эрчимтэй ингэж хэрэглэгчдэд нэвтрүүлсэн ийм одоо банк ус байгаа. За энэ ч агуулгаараа Монголын одоо хөрөнгийн биржийн топ 20 индексд бол багтаж явдаг. Олон нийтэд нээлттэй хувьцаат компани болсноос хойш өнгөрсөн хугацаанд нийт 5 тэрбум гаруй төгрөгийн ноогдол ашигыг хувьцаа эзэмшигчдэд олгожээ. За нэмэлт хувьцааны захиалгын сарын 21-ний өдрийг хүртэл үргэлжлэх юм байна. Талаар мэдээ үргэлжилж байна. Онцгой байдлын байгууллага зориулалтын нисдэг тэрэггүй улмаас гамшиг ослын үед цэргийн байгууллагын онгоцыг царайчилж байсан нь саяхан. Харин 2 жилийн өмнөөс эхлэн агаараас 90 хайх аврах тусгай анги байгуулагдаж 3 нисдэг тэрэгтэй болсон. Гэтэл эдгээр нисдэг тэрэгнүүдийн 1 цагийн нислэгийн үн 3.8 сая төгрөг гэж байна. За иргэд яаралтай амь насанд тулсан үедээ онцгой байдлын байгууллагад хандахад хэдэн 10 сая төгрөг нэхэд огт хөдөлдөггүй гэдэг. Харин онцгой байдлын байгууллагаас төсөв хөрөлдөдгөө гих тайлбарыг өгч байна.
Гамшиг асуудал нүүрлэснээс босоо тохиолдолд иргэд хувийн шалтгаанаар нисдэг тэргээр зөөвөрлүүлэхээр бол зардлыг нь өөрсдөө гаргах ёстой. Гэмтэргийн хохирогч болж алга болсон тохиолдолд ч цагдаагийн байгууллагаас хүсэлт гаргасны дагуу нисдэг тэргээр эрен хайдаг байна. За ингэхдээ захиалагч тал болох цагдаагийн байгууллага тухайн нисэлгийн зардлыг гаргадаг байна. За нэг жишээ дурдхад Дорногов аймагт алга болсон охиныг хайх нисдэг тэргэний зардлыг тухайн аймагаас сонгогдсон гишүүн хуваасаа гаргаж байсан удаатай. Аэродромд хөөс буучаа төлбөрийг бол иргэний нисгийн эрхийн газрын үндэсний төв рүү бол хөнгөлт чөлөөлтөнд ингээд хамруулах одоо зохицуулт байна уу гэдэг өсөж өнүүдийг бол тавьсан. За бидэнд өгсөн хариугаар бол одоо иргэн хайх аврам туслах нислэгт бол одоо хөнгөлт чөлөөлт идэлн а бусад нислэгүүдд бол хөнгөлт чөлөөлөх боломж бол одоогийн хэрэгцээ зохицуулалтаар байхгүй байна гэдэг даалгавар бичиг ирвэс. Монголын төр нэгч гэсэн иргэнийхээ амь насыг авран хамгаалахын төлөө яралтай үед нисдэг тэргээр шуурхай тусламж үзүүлнэ хэмээн шадарсайд амар сайхан мэдээлж ирсэн удаатай. За гэтэл баг хэмжээтэй батлагдсан төсөв нь хаандаач хүрэлцэхгүй гэдэг нь эндээс харагдаж байна. Тэгэл тохиолдсон бай, хуваасаа мөнгөө гаргахгүй л бол онцгойн нисдэг тэргээр үйлчлүүлнэ гэдэг боломжгүй байх нэ. Авто машины дугаар олголтод тогтоосон хязгаарлалт шинээр машин авч байгаа иргэдэд дугаар олгогдохгүй байх вэ гэсэн асуулт ургана. За энэ асуултад хотын дарга Нимбатар жил тутам хасагдах автомашины хуучин дугаар орон зай нөхнө гэж үзэж байгаа юм. Тодорхойлбол авто тээврийн үндэсний төв жилд 20 мянга гаруй автомашины хасалт хийдэг байна. Эндээс харахад дугаар олголтод хязгаарлалт тогтоосон энэ үед жил тутам 20 мянга гаруй автомашины дугаар эргэлдэх боломжтой гэж үзэж байна лээ. Одоогоор он гарснаас хойш 900 гаруй автомашинд хасалт хийсэн автоверийн үндэсний төвөөс хэлж байна. Өөрөөр хэлбэл эхний 2 сарын байдлаар 900 гаруй хуучин дугаар эргэлтэд орсон гэсэн үг. Өнөөдрийн байдлаар нийслэл хотод 710 мянга гаруй тээврийн хэрэгсэл бүртгэлтэй байна. Он гарснаас хойш 15900 гаруй автомашин шинээр бүртгүүлсний 70% нь нийслэл хотод бүртгүүлжээ. Шинээр бүртгэсэн тээврийн хэрэгслийн тоо маань өмнөх үнэтэй харьцуулбал бараг 67% өссөн байдалтай байгаа юм. За хасалтын хувьд гэх юм бол одоо он гарсаар ер нь бид нар нэг жилд дунджаар нэг 20 мянган тээврийн хэрэгслийг бүртгэлээс хасч яадаг. Яг зөвхөн нодлонгийн хувьд гэх юм бол тусдаа бид нар өөр шинсэн бүртгэл гэдэг үйл ажиллагаа явуулсан. Энийн хүрээнд бараг 200 жоохон гар мянган тээврийн хэрэгслийг бүртгэлээс хассан. Өнөөдрийн хувьд гэх юм бол он гарсаар бид нар нэг 900 тээврийн хэрэгслийг бүртгэлээс хассан байдалтай. Тээврийн хэрэгслээ сүүлийн 5 жил техникийн үүслэхт оруулаагүй бол усын бүртгэлээс хасдаг байсныг өнгөрсөн жилээс 3 жил болгон богиносгосон. Тиймээс техникийн үүслэхт ороагүй бол машиныхаа дугаарыг бүртгэлтэй байгаа эсхийг дахин нэг нэгтлэхийг сануулж байна. Автомашины Азийн гих тодтголтой улсын дугаарыг цахим дуудлага худалдаанд оруулснаар 3 жилийн хугацаанд 12 тэрбум 734 сая 800 мянган төгрөгийн орлогыг хүүхдийн төлөө санд төвлөрүүлээд байна. 4 жилийн өмнө авлигатай тэмцэх газрын урдчлан сэргийлэх соён гэгээр хүлэх хэлтсээс автомашины Азийн гих тодтголтой улсын дугаарыг цахим дуудлага худалдаанд оруулах зөвлөмжийг зам тээврийн яамд өгчвэйсэн. За авлигын нөхцөл байд шалтгаан бүрдүүлсэн өмнөх журмын тухайд ондоо өөрчлөн зам тээвэр хөгжлийн сайдын тушаал гарч Азийн гих тодтголтой тээврийн хэрэгслийн улсын дугаарыг дуудлага худалдаанд оруулдаг цахим дуудлага худалдааг зохион байгуулдаг болсон юм. Азийн гих 3000 гаруй дугаарыг бусдад давуу байдал үзүүлж олгосон авто тээврийн үндэсний төвийн зарим албан тушаалтныг шалгах явцад 1.5 тэрбум төгрөгийг албан тушаалаа урвуулан ашиглаж завшсан үед шалгагдаж шийдвэрлэгдэж байсан. Өнөөдрийн байдлаар Азийн гих тодтголтой улсын дугааруудыг дуудлага худалдааг зохион байгуулж 2021 онд 1998 ширхэг дугаарыг 3 тэрбум 630 мянга 800 мянган төгрөгөөр 2022 онд 2172 ширхэг улсын дугаарыг 4 тэрбум 728 мянган төгрөгөөр 2023 онд 7796 ширхэг улсын дугаарыг 4 тэрбум 376 мянган төгрөгөөр тус тус худалдаж за сүүлийн 3 жилийн байдлаар нийт 11966 ширхэг улсын дугаараас 12 тэрбум 734 мянга 800 төгрөгийн орлого төвлөрүүлэн хүүхдийн төлөө санд шилжүүлжээ. Тус санд төвлөрсөн хөрөнгийн зардлын хяналтыг эрх бүхий байгууллага хянаж хүүхдийн хөгжил, хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан үйл ажиллагаанд зориулахаар журамд тусгуулсан байна. Орон сууцны өмнөх оны мөнгөс 9.3 хувиар өсчээ. Онцгой байдлын ерөнхий газраас шингэрүүлсэн хийг үйл ажиллагаанд ашигладаг аж ахуй нэгжүүдэд шалгалт хийж 3000 гаруй зөрчил илрүүлжээ. Япон улс дэлхийн 3 дахь том эдийн засгийн байр сууриа холбооны бүгд найрамдах Герман улсад автлаа.
Биткойны ханш 52 мянган амрикт доллар давж сүүлийн 2 жилийн дээд зэгтээ хүрчээ. Долоо арын мэдээллийн хөтөлбөр сая дурдсан болон бусад мэдээгээр үргэлжилж байна. 20 гаруй хоногийн өмнө нийслэлд шингэрүүлсэн хийн томоохон дэлбэрэлт болж шингэрүүлсэн хийн аюулгүй ажиллагааг үл тоож болдгоо гэдгийг бидэнд сануулсан. Үүнтэй холбоотойгоор онцгой байдлын ерөнхий газраас шингэрүүлсэн хийг үйл ажиллагаанд ашигладаг аж ахуй нэгжүүдэд хийдэг төлөвлөгөөт шалгалтыг улсын хэмжээнд зохион байгуулж 3000 гаруй зөрчлийг илрүүллээ. 1 кг шингэрүүлсэн хий дэлбэрэх үедийг хийг хадгалж байгаа сав 1000 метрээс чухал шидэгдэж 30 метр радиуст галан бөмбөлөг үүсч 250 метр дотор байгаа хүн амнасаа алдах эрсдэлтэй байдаг. Мөн 1 км дотор байрлах барилга байгууламжийн сонх хагарч шаталтаас үүссэн дүлийн температур 1200 Цельс хүрдэг байна. Дахиад хий дэлбэрэхэд ганцхан дөргилтийн буюу дөргилт тесрэлтийн нөлөөлөс гадна дулааны нөлөөлөл гэж зүйл байгаа. За ойролцоогоор бол хийний өөрийнх нь дулаа ялгаруулалт нь бол 1 кг нь 11,000 ккал дулааныг ялгаруулдаг. За тэгэхээр тэр үедээ одоо 1 кг хий тэр орчинд шатаж байгаа бол 11,000 ккал дулаан тэр хавьд ялгарч байгаа гэсэн үг. Онцгой байдлын газраас шингэрүүлсэн хийг үйл ажиллагаанд ашигладаг аж ахуй нэгж байгууллагуудад хийсэн хяналт шалгалтад 763 барилга байгууламжийг хамруулан 3441 зөрчлийг илрүүлж 835 зөрчил буюу 24.2% газар дээр нь арилгуулж бусад зөрчлийг арилгуулахар албан шаардлага хэрэгжүүлжээ. Хийг ашиглахдаа одоо байрлуулахдаа толгойг буруу байрлуулж юм. Боллооныг буруу байрлуулж юм. За боллооныг байрлуулахдаа одоо шатдаггүй материалаар хийгдсэн савны байрлуулахгүй байна. А бэхлэхгүй байна. За дараагийн дугаарт энэ хий алдагдлыг мэдээлэх төхөөрөмж тийм ээ. Одоо утаа мэдэрдэг төхөөрөмж байдаг шүү дээ. Дуу өгдөг. А тэрнтэй ялгаагүй адилхан зарчмаар ажилдаг. Хий алдаж байгааг одоо тухайн ашиглагчид мэдээлэх төхөөрөмжгүйгээр ингээд хайхрамжгүй ашиглаж байгаа. Ийм зөрчлүүд нилээдгүй илэрч байна. Ахуйн газ буюу шингэрүүлсэн хийн аюулгүй байдлыг сахин ахын хэрэглээ үйлдвэрлэл тээврийн хэрэгсэлдээ түлхүү хэрэглэвэл агарын бохирдлыг бууруулах цахилгаан эрчим хүчийг хэмнэх том боломж байгааг мэрэгжилтэн онцлон хэллээ. 10 жилийн өмнө нэг өрхөд ногдож байсан орон сууцны талбай 69 м квадрат байсан бол одоо 43 м квадрат болж буурчээ. Жил ирэх тусам орон сууцны нэмэгдхийн хэрээр иргэдийн худалдан авах байрны хэмжээч багасж байна. Өнгөрсөн онд гэхэд шинэ орон сууцны дундаж нь 3.8 сая төгрөгт хүрсэн. За энэ нь 2022 оноос 4.3 хувиар өссөн үзүүлэлт. Хэдий ковидос хойш орон сууцны харьцангуй тогтвортой болж үнийн өсөлтийн хувь нь буурч байгаа ч иргэдийн худалдан авах чадвар буурсаар байна. Ярмаг нисэх зэрэг шинсүүршлийн бүс рүү шинээр орон сууцны барилгууд ихээр өрөвдөж байна. Зар орчим жилийн өмнө нийт зах зээл нийлүүлэгдэж байсан орон сууцны 35 орчим хувийг стандарт зэрэглэлийн орон сууц эзэлж байсан бол өнөөдөр энэ тоо 65% болж нэмэгджээ. За энэ нь иргэд голчлон хямд үнэтэй жижиг метр квадратын төлөвлөлттэй стандарт зэрэглэлийн орон сууцнуудыг худалдан авах болсонтой холбоотой гэлээ. Бизнес болон өндөр зэрэглэлийн төслүүд дээр одоо яриад ирэхээр борлуулалтын дээр ярихаар харьцангуй борлуулалт одоо бага гэсэн үг тийм стандарт болон дунд зэрэглэлийн төслүүд бол яагаад гэвэл илүү том метр квадраттай төлөвлөж байна. За стандарт зэрэглэлийн дундч метр квадратныг ойролцоогоор 40 метр квадраттай хаахад бол бизнес болон өндөр зэрэглэл бол ерөөхдөө 250-аас дээш метр квадратын сонголттой нийлүүлэгдэж ах жишээний тийм тэр үүний одоо бизнес болон өндөр зэрэглэлийн төсөл чи өөрөө метр квадрат нь 6 саяс дээш үнэлгээтэй болоод эхэлж байгаа хгүй. Өмнө нь дээр бол ерөөхдөө ипотекийн зээл байхгүй. Стандарт зэрэглэлийн орон сууцны ипотекийн зээлд хамрагдах боломжтой төлбөрийн нөхцөл нь ч илүү уян хатан байдгаас шалтгаалan иргэд ийм сонголт хийж байгаа хэллээ. За одоо Хаанбол дүүрэг болон Баянзүрх дүүрэгт шинэ орон сууцнууд хамгийн ихээр өрөвдөж байна. За Хаанбол дүүргийн хувьд нийт цахиалга авч байгаа орон сууцны төслийн 45 орчим хувь нь хэрэгжиж байна. Зарим Баянзүрх дүүрэгт 28 орчим хувь нь хэрэгжиж байгаа юм. За үндсэндээ энэ хоёр дүүрэгт нийслэлт баригдаж байгаа нийт орон сууцны 80 орчим хувь нь баригдаж байна. Бид нар яг нөгөө эрчлүүдийн таамыг тооцож үзэхэд за эх 5 жилийн хугацаанд Улаанбаатар хотын шинэ орон сууцны үнийг ойролцоогоор 26 орчим хувийн өсөлтийг бол үүн дээрээ нэмээд үзүүлэх юм болов гэсэн таамаг гарсан. За энэ нь бол метр квадратын үнээр нь ангилах юм бол 4.8 орчим сая төгрөгийн дундаж үнэлгээ шүү дээ тий. 4.8 сая төгрөг төрхийн төлөвтэй байгаа.
Тэнцлэг зүйч компани хийсэн судалгаагаар нийт зах зээлд нийлүүлэгдэж байгаа орон сууцны 70 орчим хувь нь 50 м квадрат байна. За 10 гаруй жилийн өмнө орон сууц хаусны талбайн сонголт 300 м квадрат байсан гэлээ. За энэ хэмжээгээр иргэдийн худалдаа авах чадвар буурч барилгын компаниудад за хэрэглэгчдэд зориулж бага метр квадраттай цөөн өрөөтэй байхаар орон сууцнуудаа барьдаг болсон байна. Соц өмчлөгчдийн холбоо буюу сөөхийн төлбөрөөр төлдөггүй оршин суугчдад сөөхөөс нэхэмжлэл үүсгэн иргэний шүүхэд ханддаг. Шүүхэд дуудагдсан оршин суугчид сөөх ажлаа сайн хийдэггүй учраас төлбөрөө төлөөгүй гэсэн нийтлэг тайлбарыг өгдөг байна. Гэвч сөөх нь ажлаа хийдэггүй байлаа гэд төлбөрөө төлөхгүй байж болно гэсэн дүрм журм байхгүй гэлээ. Өөрөөр хэлбэл ажлаа сайн хийдэггүй сөөхөд мөнгө өгөхгүй гэсэн ахархан бодлоос илүүтэй төлбөрөө тогтмол төлье. За харин энэ мөнгийг юунд зарцуулж байгаа вэ гэдэгт оршин суугчид өөрсдөө хяналт тавих ёстой гэлээ. Оршин суугчид өөрсдөө хяналт тавьж чадвал хайд ухтай амьдарч болохыг энэ 110 айлын орон сууцнаас харж байна. Одоогоос 8 жилийн өмнө шинэ өглөө сууц өмчлөгчдийн холбооны төлбөр төлөлт ердөө 50% байжээ. Үүдээр ороход хогтой будаг шохон халсарчсан байдаг байсан энэ орон сууцны орцоолгын үүдэнд одоо тармил цэцгэс олон байна. Одоогийн байдлаар шинэ өглөө сууц өмчлөгчдийн холбооны төлбөр 98% төлөлттэйгээр сүүлийн 8 жил ажиллаж байгаа маа. Энэ хугацаанд 3 блок барилгын 70 орчим хувьд нь их засвар хийж чадчихжээ. Манай байранд болохоор яг сөөхийн төлбөр төлөхгүй гэдэг айл байдгүй. Одоо анх ул яхаа авахд бол нэг 50% төлөлттэй гэдэг чинь ихэнх нь ер нь сөөхдөө тест сэтгэл хангамжгүй байгаасан болоод ер нь төлбөрөө өгөхгүй гэсэн тийм шалтгаанаар бол төлдгөө байсан. Тэгэл тэрнээс хойш яхаа сөөхийн үйл ажиллагаа өдөр тутамд нь сайжраад ирэхээр очин сөгч төлбөрөө төлөөлөгдөлт юм байна. Энэ хуримтлал гэж нэг 100,000 төгрөг авдаг. Тэгээ энийг болохоор болж бол 2-3 сар болоод төлбөр одоо нөө яг үндсэн дансанд маань одоо хуримтлал маань ингээ үүсгэж үлдээ штэ. Тэрийг нөө хуримтлалынхаа данс руу шилжүүлж аад бөөгнөрүүлж аад нэг их цосортал ерөнхийдөө тэрийг зарцуулдаг. Сөөхийн төлбөрөө тогтмол төлснөөр нийт төсвөөс гадна хуримтлал үүсгэж болтгийг сая сонслоо. Энэ бол сайн сөөхийн жишг мөн. Харин нөгөө талд оршин суугчид төлбөрөө тогтмол төлдөгч сөөх нь ажиллаа хийдэггүй төсвийн зарцуулалт нь тодорхой бус байвал оршин суугчид гомдол гаргаж болно. Энэ тохиолдолд гол нь зураг хөргөөр баталгаажуулсан баримт нотлохыг оршин суугчид цуглуулах ёстой гэлээ. Одоо оршин суугч өмчлөгч нь одоо тухайн холбогдох зардлыг зайлшгүй төлөх үүрэгтэй хуулинд бол зохицуулсан байдаг. Ийм учраас бол төлөх нь бол одоо зайлшгүй үүрэгтэй болчиход байна шүү дээ. А гэхдээ иргэд маань бол гол одоо тайлбар мэдүүлгийг гаргахтаа ерөөсө яг л саяныхыг ярьдаг байхгүй ерөөсө засвар үйлчилгээ хийдгүү манай сөөх ерөөсө ажиллаа хийдгүү энэ дээр бол одоо тэр талар нь бол одоо хөндлөнгийн байгууллагын дүгнэлт юм уу те аль эсвэл одоо тэр үнэхээр цэвэрлэхгүй байгаа нөхцөл байдлуудыг бас зургийн хэлбэрээр гаргаад шүүхүүдээс өөрийнхөө зүгээс нотлохоор өнтөтэй гаргаж өгөөд шийдвэрлүүлчихс болно. Сууц өмчлөгчдийн холбооны хуулийг шинжлэн боловсруулах ажил өнгөрсөн жилээс хийгдэж эхэлсэн. Энэ хүрээнд төлбөрөө төлөхгүй байгаа айл өрхүүдэд хариуцлага тооцохдоо зөвхөн өөрийн гэрийнхэн тог цахилгаан усыг хязгаарлах зохицуулалт тусгагджээ. Мөн сөөхийн төлбөрөө төлөөгүй утсан оршин суугчдад алданх тооцох талаарч яригдж байгаа юм аа. Яг одоо өмчн дээрээ хязгаарлалт гэдэг энэ зохицуулт мал хамгийн нэг номерс яригдж байгаа. Өмчн дээр хязгаарлалт хийн гэдэг маань юу юм бэ гэхээр за ус тулаан цахилгааны төлбөрөө төлөхгүй болвол цахилгаан дээр хязгаарлалт хийчихэж штэ. За ингэ явчихж байгаа. За нөгөө талаараа сөөхийн мөнгөө төлөхгүй байснаас сөөхөн цахилгааны төлбөрөө төлж чадахгүй бол мэрэгжлийн байгууллагын нэрэл нөгөө лифтийн зогсоогч юм уу төгөн цэцлэгч юм уу ийм байдалтайгаар нөгөө сөөхийн төлөөгөө мөнгнөөс болоод төлж байгаа иргэдэг хохироод байгаа байхгүй. Тим учраас ерөөсөө тухайн иргэн нь өөрөө төлбөрөө төлөөгөө болвол тухайн иргэний зорчих хэрэгэн дээр нь одоо юун дээр нь хязгаарлалт гэдэг, өмчн дээр нь хязгаарлалт гэдэг ийм л зохицуулт хийх болно гэсэн үг. Монголын сууц өмчлөгчдийн холбооноос гаргасан судалгаагаар өнөөдрийн байдлаар төлбөрөө төлөөгүй 18 тэрбум төгрөгийн хур өр хурамтлагдж дийлийнх нь шүүхийн маргаантай байгааг хэлж байна. Эндээс харахад оршин суугчид сөөхийн төлбөрөө төлөхгүй гэсэн бодлоор бус тогтмол төлөлтөө хийж зарцуулалтад хяналт тогтооё гэсэн хандлагаар харах үнцгөө өөрчилж заавал шүүх цагдаа бололгүйгээр асуудлаа шийдэж амьдрах орчныг нийтээрээ сайжруулах боломжтой гэлээ. Хотын дарганы шийдвэрээр нийслэлийн 6 дүрэгт иргэд газар эзэмших боломжгүй болсон. Харин эзэмшсэн газраа өмчилж авах эрх нээлттэй байна. Ингэхдээ өөрийн гэсэн өмчилсэн газартаа татвар төлж эхлэх зохицуулалт хэрэгжиж эхлэх юм байна. Татварын хэмжээг метр квадрат тутмаар үржих бус зэрэглэлээс нь хамаарна тогтмол үнээр авах оролцоо.
Улсын хэмжээнд 1,150,000 иргэн газар эзэмшиж байна. За үүнээс 619,000 иргэнд газар өмчлөвчээ. Харин нийслэл хотод газар өмчлсөн 381,000 иргэн ирэх хавраас татвар төлөхөр болж байна. За ингэхдээ хотыг 1-16 бүсэд хуваасны дагуу хаана газар өмчлснөөс шалтгаална 450 төгрөгөөс 20,000 төгрөгийн татврыг төлөхөр болж байна. Өөрөөр хэлбэл захын гэр хороолол буюу сонгон найрхан дүүрэг орчинд амьдардаг бол 16 дугаар бүсэд хамаарх учраас жилд 450 төгрөгийг өгөх юм байна. Ийхүү өмчлсөн газраас татвар олдог босноор төсөвт 2-4 тэрбум төгрөгийг хуримтлуулна гэж үзэж байна. 2023-24 онд дамжаад энэ ажил хийгдэж байгаа ажил маань өмчлсөн газрын татвар ногдуулалтын системийг одоо яг хийж хэрэгжүүлээд хийж хэрэгжүүлэх ажил маань явагдаж байна өнөөдрийн байдлаараа. Энэ маань газрыг нийслэлд бол 1-16 дугаар бүсд газрыг өмчлүүлж байгаа. 1-р бүсэд одоо иргэн 20,000 төгрөг төлөх бол 16 дугаар бүсэд жил 450 төгрөгийг төлөх. Одоо жишээний Ийхүү иргэд өмчлсөн газартаа татвар төлдөг болж байгаагийн зэрэгцээ эзэмшүүлсэн газраас авдаг хураамжийн хэмжээнд ч өөрчлөлт орохоор болжээ. Газар эзэмшиж байгаа иргэн аж ахуй нэгж ямар бүсэд хамаардгаас шалтгаалаад төлбөр нь харилцан адилгүй. За тухайлбал хамгийн өндөр төлбөртэй 1-р бүсэд худалдаа үйлчилгээний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг бол метр квадрат тутамдаа 1280 төгрөгийг төлж байгаа юм. Харин энэ төлбөрийн хэмжээнд утгагүй өөрчлөлт орно гэлээ. Засгийн газрын тогтоол маань бол 2018 оны 182 дугаар тогтоолоор суурины батлсан. Энэ тогтоол маань бол 3 жил тутам өөрчлөгдөж явахаар байсан боловч ковид үетэй холбоотойгоор өөрчлөгдөөгүй одоо 18 оноос 6 жил шахуу болчихно гэсэн. Тэгэхээр энэ жил бол засгийн газрын тогтоолоор суурин маань өөрчлөгдөж орж ирнэ. Сууринтэй холбоотой иргэдийн урлагийн тогтоолоор газрын төлбөр тооцох хэлтсүүгийн тоогдох маань өөрчлөгдөн гэсэн. Нийслэл хотын 6 дүүрэгт газар эзэмшүүлэх ажил зогссон. Харин эзэмсэн газрыг өмчлүүлэх ажил үргэлжилж байгаа юм а. Дэлхийд дахнаа ганц бий байхыг илүүд үзэх залуусын тоо улам нэмэгдсээр байна. За тиймээс бид бүхэн салхилтын шалтгаан болон яагаад ер нь ганц бий хүмүүсийн тоо ингэж их нэмэгдээд байгаа талаарх тоо мэдээллийг өнөөдрийн дата дуран болонгаар хөрөх болно. Орой минь цэндмаа. Орой минь. Тэгэхээр ер нь яг салхилт бол манай Монгол улс төдийгүй дэлхийд дахны томоохон асуудлуудын нэг болоод байна шүү дээ. Энэ талаар хийгдсэн судалгаанууд байд юм уу? Энэ талаар мэдээлэл өгөөч. Энэ талаар тэгэхээр маш олон судалгаа хийгдсэн байдаг. Судалгааны үр дүн ч гэсэн Монгол төлөвт дэлхийд дахнд энэ салхилт гэдэг тоо бол нэмэгдсээр байгаа гэдэг ийм үр дүн гарсан байгаа юм. За эхлээд дэлхийд дахнд мэдээллийг хүргэхээс өмнө Монголд яг нөхцөл байдал ямар байгаа талаар мэдээллийг харцгаая. За сүүлийн 50 жилийн хугацаанд гэр бүр одоо салхилт баг багаар нэмэгдсээр байгаа ийм үзүүлэлт гарсан. За яг энэ дэлгэцэн 1970-аас 2022 он хүртэлх хугацааны гэрлэлт болон за гэрлэлт цуслалтын түвшнийг харьцуулан харуулж байгаа юм. За манай улсын хувьд гэрлэлтийн түвшин өнгөрсөн 52 жилийн хугацаанд огцом өөрчлөлтгүй за нэг ийм өсөлт бууралттай байсан. Харин гэр бүл одоо цуслалтын түвшин жил ирэх тусам тогтмол өссөн ийм үзүүлэлт гарсан байгаа. За хамгийн харамсалтай нь өнгөрсөн 2022 онд баг багаар өсч байсан энэ үзүүлэлт огцом буюу ийм 5 дахин нэмэгдсэн ийм үзүүлэлт бас гарчээ. За өөрөөр хэлэх юм бол гэрлэлтийн түвшин дөрөвтэй нэмэгдэхгүй хэрнээ за салхилт нь жил ирэх тусам өссөөр байгаа юм. За гэрлэлт болон цуслалтын түвшин өсөлттэй байгаа сүүлийн 10 жилийн дунджаас нь одоо харвал Монгол улсад өдөрт 10 гэр бүл гэрлэлтээ цуслуулж байна гэсэн ийм харамсалтай тоо мэдээлэл гарч байгаа юм. Тэгэхээр дөнгөж цаая өдөрт 10 гэр бүл Монголд гэрлэлтээ цуслуулж байна гэж хэллээ шүү дээ. Тэгвэл энэ нь дэлхийн бусад улс орнуудтай харьцуулахад ер нь ямар төвшөнд байгаа юм бэ? Монгол яг нөхцөл байдал бол энэ 10 гэр бүл одоо өдөрт гэр бүлээ цуслуулж байгаа гэсэн тоо баримттай ижил дэлхийд дахинд ч гэсэн нөхцөл байдал бас сайнгүй юм судалгааны үр дүн гарсан. За энэ үзүүлэлтийг дэлхийн түвшинтэй харьцуулбал яг ямар байгаа талаар мэдээлэл энэ графикт харвал
дэлхийд ч мөн ялгаагүй гэдэг бол мөн өмнө нь бол би дурдсан байгаа юм. За тодруулж харбал гэрлэлтийн төвшнийг одоо жил ирэх тусам тогтмол буурсаар байгаа бол за гэрлэл салтын төвшин эсэргээрээ тогтмол юм өссөн үзүүлэлт бас гарсан. Монгол улсын гэрлэлтийн төвшнийг дэлхийн дундажтай харьцуулахад харьцангуй жигд байгаа боловч за салтын төвшин адилхан нэмэгцээр байна. За тэгэхээр дан ганц манай улсад ч биш одоо дэлхийн бүх улс оронд гэр бүл салт ижил төвшинд юм нэмэгцээр байгаа юм үзүүлэлт гарсаар байгаа юм. Тэгэхээр ер нь салалт ингэж нэмэгдээд байна. Тэгвэл гол шалтгаанууд нь юу байд юм болов? Салалт нэмэгдэхэд мэдээж маш олон шалтгаан байгаа. Гэхдээ олон улсын байгууллагаас 8 шалтгааныг бол дурдсан байна. За тодруулбал олон улсын family issues сэтгүүлд за хүмүүсийн гэрлэлтэд цуслуулдаг шалтгаан нь шинжлэх ухааны өгүүлэл дээр юм хэвлэгдсэн юм үрдүн гарсан байгаа юм. За мэдээж гэр бүл салалтад олон хүчин зүйл нөлөөлж байгаа ч гэсэн за энэ судалгаанд хамрагдсан хүмүүсийн гэр бүл цуслуулсан гол шалтгаануудыг харах юм бол 8 ийм гол шалтгаан харагдсан байна. За судалгаанд хамрагдсан хүмүүсийн хамгийн их буюу 73% нь амлалттай хүрэхгүй байх нь одоо салалтад маш их нөлөөлж байна гэсэн ийм хариултыг өгсөн байна. За мөн талаас дээш хувь нь хариулсан шалтгааныг харвал үл ойлголцох болон гэр бүлээс гадуур харилцаа үүсгэх зэрэг шалтгаанууд шил дараалал орж ирсэн байна. За яг энд дурдгдсан шалтгаанууд нь гэр бүл салалтын хамгийн том хүчин зүйл болсон гэсэн ийм судалгааны үр дүнг танилцууллаа. За энэ бол гэр бүл салалтын ерөнхий шалтгаануудыг би одоо дүнгийн сайн нэрлэлээ. Одоо харин дэлхийд дахинд гэрлэлт багасч байгаа шалтгааныг илүү дэлгэрэнгүй харъя. За энд харагдаж байгаачлан ганц бий байхыг илүүд үзэх залуусын тоо янз бүрийн хүчин зүйлийн нөлөөгөөр нэмэгцээр байгаа юм. За энэ судалгааг бол 7000 залуусаас авсан. За судалгааны үр дүнд бол энэ дэлгэцэнд харагдаж байгаа 5 хариулт хамгийн түгээмэл юм үр дүн гарсан байгаа юм. За тухайлбал шархлахаас айх, за карьертаа анхаарахын тулд ганц бий байхыг илүүд үзэх хүмүүс их байгаа юм үр дүн гарсан. Үгээрч засахгүй зөв хүнээ олохын тулд болгоомжлох, за өөрийгөө үнэлэхгүй гэх шалтгаанууд бас үүний дараа орж ирсэн байна. За хамгийн сүүлд буюу 5 дугаарт хосын харилцаатай болсноор эрхчлөөгөө алднаа гэж үздгээс үүдэн ганц бий байхыг илүүд үздэг болсон залуус бол орширсан гэдэг ийм бас үр дүн гарсан байна. За эндээс үзэх юм бол дэлхийн тахна гэрлэлт багасч байгаа боловч за залуус өөрсдийн одоо хувь хүний хөгжилд илүү анхаарч эрхчлөөтэй байхыг одоо хүсэлтэй юм. Хүсэл ирмэлцэлтэй залуус нэмэгдсэн энэ гэрлэлт буурах бас гол шалтгааны нэг болсон байгаа юм. Мэдээлэл хүргэсэн баярлалаа Цэндмаа. Цахим алт гэж нэрлэгддэг биткойны ханш өсөж 52,000 амрикт долларт хүрээд байна. За он гарснаас хойш томоохон хөрөнгийн сангууд спот биткойн гаргах зөвшөөрөл авсан нь болоод энэхүү биткойны үн ханшийг өсөхөд нөлөөлсөн гэж мэрэгжилтнүүд үзэж байна. Тэгэхээр энэ талаар дэлгэрэнгүй мэдээлэл хүргэхээр студид Дамдын Сүрэн ажиллаж байна. Манай улсын хувьд крипто гэхээр жигшиж ловер гэх ойлголт газар аваад 3 жил болж байна. Нэг талдаа ийм ойлголт төрүүлсэн олон үйл явдал болсныг энд буруутгаж болохгүй. Гэхдээ олон улсын зах зээл дээр энэхүү крипто гэх ойлголт бол аль хэдийн өөрийн хэв шинж олж олон салбарын төлбөрийн хэрэгсэл болж яваг марч болохгүй. Магадгүй 21 оны Terra Luna экосистемийн уналт болон араас нь FTX биржийн дампуурал зэрэг нь олон улсын энэ зах зээлийг сонирхчдын итгэлийг унагаад байсан. Манай өмнөд хөрш бүгд найрамдах хятад дуус криптог хоригдсан зэрэг крипто салбар нилээдгүй бэрхшээлүүдтэй тулгарсан 3 жил боллоо. Өмнө нь 2 удаа буюу 2021 оны 2 дугаар сард, дараа нь 2021 оны 10 дугаар сард биткойн 50,000 Америк доллар давж байсан түүхтэй бол энэ жилийн эхний агаст эргэн 52,000 Америк долларыг давсан үйл явдал болж байна. Крипто зах зээл сэргэхэд нөлөөсөн маш олон хүчин зүйлс байгаас та бүхэнд цөөхөн хэдэн шалтгааныг дурдаад өнгөрөө гэж бодлоо. Мэдээж Tesla болон Square, MicroStrategy зэрэг дэлхийн томоохон технологийн компаниуд өөрсдийн хөрөнгөөрөө биткойн худалдан авсан энэ зах зээлд хөрөнгө эргэлтэхэд том нөлөө үзүүлж чадсан. Саяхан буюу сарын өмнө El Salvador улсын ерөнхийлөгчийн сонгуул болж биткойны дэмжигч ерөнхийлөгч одоо дахин сонгогдсон байгаа. Тэрээр биткойныг улсынхаа аль бие осны төлбөрийн хэрэгсэл болгож байсан түүхтэй юм а. Энэ оны ихээр 11 спот биткойн ETF гарах зөвшөөрөл Америкийн нэгдсэн улсын үнд цаасны зохицуулах хороо өгсөн мөн крипто зах зээл сэргэх цаашлаад биткойн өсөхөд том хүчин зүйл боллоо гэж харж байна. Спот биткойны хувьд дараагийн олон компани сангууд гарах зөвшөөрөл авахар Америкийн нэгдсэн улсын үнд цаасны зохицуулах хороонд өргөдлөө өгөөд байна. Үүнтэй зэрэгцэн Ethereum-ийн ETF яригдчих хэлсэн мөн санамсаргүй эрэг биш юм а.
Саяхны хүртэл Япон улс эдийн засгийн хэмжээгээр Азид төвд 2-т, Дэлхийд 3-т жагсаж байсан. Гэвч Япон улсын дотоодын нийт бүтээгдэхүүн өнгөрсөн жилийн сүүлийн 2 улиралд дараалан буурснаар Дэлхийн 3-р том эдийн засгийн улс гэх байр сууриа алдаж, холбооны бүгд найрамдах Герман улсын араас 4-т бичигдэж хэллээ. Япон улсын эдийн засгийг 2023 оны 4-р улиралд 1.4% өснө гэж шинжээчд таамаглаж байсан. Гэвч тус улсын эдийн засаг өнгөрсөн улиралд 0.4% буурчээ. Үүний өмнөх улиралд буюу 2023 оны 3-р улиралд 3.3% буурч байсан юм. Үүнээс Япон улсын эдийн засаг 2 улирал дараалан агшсан гэдэг нь харагдаж байна. Альван улсын дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 2 болон түүнээс дээш улирал дараалан буурвал эдийн засгийн хямрал тохиож байна гэж эдийн засагчид үздэг. Тиймээс Япон улсыг эдийн засгийн хямралд орлоо хэмээн зарим мэрэгжлтнүүд хэдийн дүгнэлт эхэлсэн байна. Түүхэн статистик мэдээллүүдээс харвал Япон улсын эдийн засаг 2 улирал дараалан буурсан тохиолдол сүүлийн 5 жилд анх удаага тохиолдож буй нь юм а. Дотоодын нийт бүтээгдэхүүн буюу улс даяар үйлдвэрлэгдэж буй эцсийн бүтээгдэхүүн үйлчилгээний дүнг тооцоолоход цэвэр экспорт, өрхийн хэрэглээний зардал, хөрөнгө оруулалт, засгийн газрын зардал гэх дөрвөн үзүүлэлтийг ихэвчлэн ашигладаг. Тэгвэл Япон улсын хувьд цэвэр экспортоос босно бүгд өнгөрсөн улиралд буурсан байгаа юм а. Тэр дундаа тус улсын эдийн засгийн хамгийн том хөдөлгөгч хүч нь болж өгдөг өрхийн хэрэглээний зардал зөвхөн өнгөрсөн улиралд бус сүүлийн 3 улирал дараалан буурч байгааны нажээ. Энэ нь Япон улсын иргэдийн худалдан авалтын идэвх буурч байгааг илтгэж байгаа юм. Эдийн засагчид Япон улсын төв банкийг зах зээлийн идэвхийг нэмэгдүүлэхийн тулд мөнгөний зөөлөн бодлогыг илүү өргөн цар хүрээнд урт хугацаагаар авч хэрэгжүүлнэ гэж таамаглаж байна. Япон улсын эдийн засгийн сэргэлтийн сайд Шиндо Яшитака нөхцөл байдлаа холбогдуулан мэдээлэл хийхдээ эдийн засгийн өсөлтийг сэргээхин тулд дундаж цалингийн хэмжээг нэмэх арга хэмжээг авч хэрэгжүүлнэ гэсэн. Ийхүү статистик үзүүлэлтүүд хүлээлтээс доогуур гарсантай холбоотойгоор йенийн доллартай харьцан ханш сүүлийн 3 сарын хамгийн доод түвшиндөө хүрээд байна. Йенийн доллартай харьцан ханш сулрч буй нь тус улсын бизнес эрхлэгчдийн экспортоос олох ашгийг бууруулах сөрөг үр дагавартай юм а. 7-р мэдээллийн хөтөлбөр студиэс шууд хүрлээ. Тэнгэр телевизийн сонгоо үзэгт баярлалаа үзэгчдээ. Сайхан амраарай.